За, сайн байцгаана уу? Намайг Түр гэдэг би Улс аймгийн Утсанд төрж өссөн. За, 2006-аас 2016 оны хооронд Улс аймгийн Утсан ерөнхий боловсролын 2 жилийг дүүргээд 16 оноос хойш 20 оны хооронд Экоц байгуулагч нь менежментийн дээд сургуулийг эколог байгууллагын хамгаалтын ангаар суралцж төгссөн. За, 20 оноос хойш улс нуурын айс усан хамгаалтаас өдхийн улаан хэсгийн байгууллага хамгаалагчаар дүүртлээ ажиллаж амьдарч байгаа. За, миний одоо энэ байгууллага хамгаалах үйлсэд одоо Шимт нуурсны ганц очвол хүртэл одоо яалтчгүй. Миний гэр бүлтэй холбоотой. Миний аав Төргүүлийн дархан заас газрын энэ олон нуур хэсгийн байгууллага хамгаалагчаар 26 дахь жилдээ ажиллаж байдаг. Таштаа гэдэг хүн байгаа. Би багаах даавраа дагаад одоо хяналтын чаналтын ажил, судалгаа шинжилгээний ажил. За, тэгээд амьтан дурандах одоо янз бүрийн биотех, амьтны биотехний ажилд одоо хамтдан давж явж одоо бүхнийг сурч мэдсэн. Тэгээд 10 жилдээ сургуулийнхаа эко клубт элсэж бас эко клубын гишүүн байлаа. Энэ тус хамгаалтын захиргааны зүгээс одоо зохион байгуулагддаг эко аялалд 16 онд энэ Оросын холбооны улсын Туулс руу явж аялж байлаа. За, энэ 7 хоногийн хугацаанд хийх юм эко экскурс аялал дадлагт сургалт аяллыг бол одоо хамгаалдаг газруудаараа явуулах зорилоо. За, нэгдүгээр буюу дархан ус Төргөөлийн дархан заастын газрын гоожур хэсэг, олнуур хэсгүүдээр нэгдүгээр цэгийг одоо хатгаж явуулах. За, олнуур хэсэг төр бол одоо олон өнгийн нуур харах, дурундах. За, дороо хэсэг дээр 108 нуурын одоо их сурвалжийг баталгаатай тоолж гаргах. За, ганц сэмэр хэсгийн төгөл харуулах. За, мөг застууллыг харуулах гэх мэтчлэн. Туул цэгийг бол одоо Ямат уул Ямат хэсэг дээр очиж одоо хүүхдүүдийг анамтанд таньж мэдүүлэх. За, тэгээд анамтанд судалгаа шинжилгээ хийх биотехник энэ одоо арга хэмжээ авдаг цэвүүдийг харуулах. Тэгээд тэр автомат камерууд дээр орсон анамтдыг одоо үзүүлж харуулах гэх мэтчлэн. За, тэгээд цааш үргэлжлээд одоо үүрэг нуур, улс нуур их цэгүүдээр одоо очиж ховор бол энэ хов шуудыг одоо таниулах, шуу ажиглах цэгүүдээр нь явуулж явуулах. За, тэгээд улс нуур дээр улс нуурынхаа танилцуулга хийх. За, манай улс нуур бол Монгол орны хамгийн том нуур. Одоо хамгийн гүндээ 30 м. За, тэгээд урт үеинд 70 80 км хавцаатай давсрах нуур, давсрах нуур байгаа. За, том жижиг нийлсэн одоо 38 гол цутгадаг